явцдаа. Тэгэхээр бид нар нэг юм бүгд форматтай шүү дээ. Яг өөрсдөө энтэнд ажилладаг ч юм уу ингээд нэг хувийн бизнес явж байхад бусад найз нөхөд бүгдтэй хувийн бизнес хүмүүсийг хараад одоо факт би одоо ингээд одоо хувийн бизнес байна. Би хоцорлоо. Яг тэр үднээс 30 ингээ яг гараад ирсэн чинь сандраад ирсэн. За ямар нэг юм хийхгүй бол болохгүй байна. Найз нөхөд ингээ бизнес хийдэг нэг. За бизнес дээр баатар болоод мэдээж шатсан те. Өөртөөс хадгаламжтай байсан одоо бүх мөнгөө шавхаад манай одоо хамаатны яхах үгээс 20 сая төгрөг аваад дээрэс нь би зээл аваад 380 сая төгрөг босгосон байхгүй. Хоёр богоо ингээ барилгын төмрөөд оруулж ирсэн. Төлбөрийг. Тэгээд манай материал маань ороод ирлээ. Тэгээд харсан чинь тэр үеийн ковид үе л дээ. Тэр чинь нэг богоо чинь 65 тонн буюу нийтдээ 130 тонн төмөр ирэх хэрэгтэй байхгүй. Тэгээ ингээ харсан чинь богооны нэг юм дүүрэн биш нэг жоо ёроолоор байгаа дээ. 100 бараг 20-30 цай төгрөгийн бараг юу дутчих жоохгүй байхгүй болсон. Би чи ерөөс нөгөө гэрэн дээр айгу тийм хойр ганцсан юм билээ. Одоо эндээс нөгөө lesson learned би сургамж авч байгаа байхгүй. Ковид үед болохоор нөгөө бид нар хятад руу нөгөө очиж боломжгүй байсан шүү дээ. Яг тэрийг далимдуулаад манай найзууд маань хятад найзууд маань их лөөр хийсэн байлээ л дээ. Альва зүйлийг ерөөсөө одоо системжүүлээд маш нарийн одоо бүх тоо хэмжээ бодох тэн дээр гарах одоо бүх тооцоо жин гэдэг зүйлийг би ерөөсөө автоматжуулж энийг нарийн тооцоо зураад буюу Excel master болж хөрсөн өөрөө. Энд яг тэр үйл явдлаас сэтгэлээ. За тэгээд тэрнээс улбаахад өөр яасан консалтинг болж хөрсөн. Өөрөөр хэлэх юм бол тэр алдаа маань байгаагүй бол би магадгүй энийг хийдэг энэ эксперт болж хөвөрөхгүй байсан. Багц дараа нь би код хийж сурсан. Код хийж сурсан. Дараа нь би app хөгжүүл зурлаа одоо. Манай одоо элдиг од гэрлийн нүдэнд өрцсөн би. Манай од гэрэл намайг за чи айхтар ингээ гоё юм хийх юм бэ? Элдигээр ажиллаач чи одоо энэ бүх процессыг илүү хялбарчлах энэ зүйлийг хийгээч гээд ингээ намайг ураад би Apex албартаар бол LDA-гээр ажилласан. За тэгээд би 4 хоногийн өмнө би LD-г авлаа. Цал байгаль ихтэй цагт болсон. Аливаа фейлер буюу аливаа бүтлгүүтэл эргээд сайн зүйлээр хүртэл магадгүй тэр өдрийн тэр бүтлгүүтэл байгаагүй би ингээд миний амьдрал ийсэн явцсан бол би өнөөдөр энэ зогсоод та бүхэнд энэ туршлагыг хуваалцахгүй байх байсан байж магадгүй. За бүгд баярлалаа.